Одоо өнөөдөр цас орсон хөтөн байна гада. Маш их хөтөн байна. Хүүхдийн амьсгалын зам бүр маш богинохон эдийхэн. А тэгээд дээрэс нь өргөн. Агаараас маш хүчтэй одоо нөгөө халан хөтөн хашлах ч юм уу хүүтэй агаар авахд бактери ороход, нян ороход, вирус ороход шууд хатгаа болж хүндрэхээр физиологи нь амтгом нөрөө юм өвч богинохон юм эмзэг байдаг учраас өрнөц байдаг учраас ам хамрын дандаа бууж авч явах хэрэгтэй. Тэгэхээр томоогоор өвдсөн хатгаа авсан байхад биеийн дадлаас уларсан энэ нэгдүгээрт нь ээж авнаар асаргаа солиго сайн хийх хэрэгтэй. Хоёрт нь дахиж хоёр дахь шалбар авахгүй хэрэгтэй. Давтаж чивч байгаа тохиолдолд дандаа хоёр дахь шалбар авах.